нэг шаван дээр илүү сайн нэг эвэлэг дуудаулсан ч санаанд ороод ирлээ. Нөгөө нэг ийм нэг их ийм хуц сэтгч юу лээ. Хана нөгөө нэгдэл нэг талаараа юу гэдэг вэ? Төр мандах юм. Төр мандах юм. Тэр тог эвэл дуудаулсан. Хөөх хэвээр ингээл бэлдээ. Амар хуц. Хуцдаг юм бэлдээ. Амар үнтэй. Эвэл чинь бас их айдлахын дуусан шүү дээ. Манай эвэлж яг байна, яг байна. Дээшгэ ч гэсэн бас их гоё гардаг хоолоо те. Хөөс яг дуулал. Тэгээ яг тоглолтын дээр орсон чинь нөгөө бидний нэг хүсчихсэнний хэмжээнд нэг очоогүй те. Гахаал одоо бас нэг сайн. Ямар номер вэ? Ер нь пароди хийсэн. Тэгээ яс гэдхэн юм л за ер нь боли дараагийн номертай ч би амжихгүй байх. Ер нь боли ингэ сандарч хувцалж хахаар намайг гасчаач гэд гуйгаад болдгоо. Тэгээ жисэн за дараагийнхаа номерт бас духтай хувцас сайхан өмсөд орог гэд тэр хувцсыг хассан чинь бараад нөгөө хувцсан нэгэнд мөнгө зараад хийцэн гэдэг бараад хувцсан шилжээд нөгөө лон гэдэг номер дээр бараа нөгөө хөгийн хувцтай гардаг. Тэр хувцс бол бас балдар. Ямар азар хийлгсэн тийм. Тэр чинь бараа нөгөө малгайг өмсөөд нөгөө дээлмэлийг өмсөөд нөгөө хурмын логон тоглосон чинь хүмүүс тэр хувцсан дээр алгад гэж байгаа гэж. Тэгээд тэр хувцсыг бараах нөгөө баригаад явах байхад анаах өмсөж гарлаа яла. Яа дий юу. Нөгөө баригаад нөгөөтгэнд орооцолдоод бүр өөрөө дэрлээсээ бараа Тэр баргад дээр л өнөө зөргөө хүүхд толд. Амж үгүй юу? Аа үгүй үгүй гэдэг чинь. Зөргөө хүүхд толд. Хамтрагч Pepsi. Цагаан сар Pepsi-тэй илүү татна.